боловсрол телевиз, Fremantle компани албан ёсны эрхтэйгээ Sky Media, Alyask, Sansi үзүүлж байна. Арим дүргийн хөвсийн гадагтаа ойтой архив үзэгчтэй бүтсэн болж бурхны аваргаар чи ирдэ шоу нэвтрүүлэг маань ээлж дугаараа эхлүүлж байна сонсё. Яг л бид бүхэн цагтаа яг л бүх зүйл бэлэн байдлаа болсон байна. Манай сургалаач бэлэн үү? За манай найруулагч бэлэн үү? Энд хүрэлцэн ирсэн хөгжөөд эмчигч бэлэн үү? Зя хамгийн гол нь өнөөдрийн оролцогчт маань хойно яг цагаа барим бэлэн болжээ. За манай эмсэ ах маань ямар хоцрох биш те. Энэ өдрийн минь төргий аха. Баярлаа. Өөрчлөсөн өдрийн минь төргий. За энэ бүтэнсэ өдөр ч гэсэн халуухан болно гэдэгт бол бид бүхэн үзэгчд бүгд ямар ч эргэлзээ байхгүй байгаа тийм ээ. Эргэлзээ байхгүй. За өнөөдөр бас ястаа үнэн сонин сонирхолтой хүмүүс ирсэн байна. Тэрий чинь төлөө гэдэг. Угтхой бүгдээрээ. Угтъя. За угтъя. Монголын хөгжмийн урлагийн томоохон төлөөлөл болж Уянлаг сайхан хөгжмөрөө залуусын сонирыг милааж ива хөгжмийн зохиолч, продюсер, урлагийн гавьяат сэтгэлтэн 80 Бадруугны Наран зам. Шоуны 1-р өдрийн үндсэн жүжигчин, тааварлашгүй нөхцөл байдал, аттай хошин санаануудын эзэн, чадварлаг найруулагч, жүжигчин, соёлын дэргүүний ажилтан, үлзий тоогийн мөнхөрдөн. Энэ удаад өөрөө бурхны авралт багтахаар хүрэлцэн иржээ. Шавлхан биендэ баймгүй их хэрч хүчтэй. Сэргэлэн цовоо зангаараа устдын хайрыг татаж зүрхийг булаасан үзэгсэнд залуу жүжигчин соёлын дэргүүний ажилтан тогтох баярын бадамжав. За таагуурт энэ өдрийн минь цочсон гурван нүд байгаа тань яагаад. За яг юунд оролцож юм даа. За Наранзуу ах одоо шоунд оролцох урилга хүлээн аваад хэрхэн үл ажиллаж шууд за орын орын гэсэн үү яасан бэ? А дэрэг ярил гинэ. Ингэсэн гинэ. Өөрөө их баярлсан гинэ. Тэгээ яг энэ мөч хүртэл маш их хүлээж хүлээсэн, сандарсан. Гэтэ алаад өгнөө. Би төрүүлнэ. Чулган тестэ. Манай яваа цагсахгүй. За дэрэ юу? Төнөр харанхууд ор гэхээр би. Хүүхүү бис төнөр харахгүй л биш бол юу ч яах вэ? За за бурхны авралч. Бүр амар нэвтрүүлэгдэ. Одоо тэг яг энэ цагт юу бодож байгаа юм? Төнөр харах хөксөнгөө. Тэгээ сайн доктор тэгээ чи төнөр харахгүй юм бишлэг дахих уу? Ноён Мужик таны одоо туршлага гэдэг бол энэ хоёрыг бодох юм бол ерөөсөй багтаж ядан байгаа байх гэсэн бодолтой маш олон хүмүүс таны өдөс хараад байж байна. Тий. Туршлага бол байна. Гэхдээ одоо энэ хоёр ширмийн цааталт бол яг надтай мөр зэрэгцэн атгыг санааг өөрлж амар олон дугаар хийсэн хорон санаатны багийн хамт олон байгаа би өөрөө маш сайн мэдэж байна. Тэгээ эдгээр нөгөө өмнө надтай хийжсэн болохоор энэ ингэж тонгорно гэдгийг мэдээд эдгээр надад илүү юм хийсэн байгаа баг. Тэгээ би яг нааша эрэхтэй бол нэг 4 удаа 0 орлоо. Тэгээд сандрал нэлээ их байсан гэсэн үг тийм. Ер нь хорон санаатны дарга нь өөрөө байсан юм шүү тийм. Дарга нь өөрөө байсан. Нэр тоглоомгүй хинээс нь эхлэх үү? Тэрийл. Юу гэж тийм. Шууны баган жиргэ гэдэг юм. Шууны баган жиргэ гэдэг үү? Найр ахааса наадам дүүгээс эн чинь найр шүү тийм. За тэгвэл бүгдээ сайхан найрлацгаах уу? Тэгээд аа. За ингээд Наранзуу анхаар өнөөдрийн бурхны авралаар чиирлэгээ эхлүүцгээе. Хисмор бид аа. Нэгэнт орныг амлцсан болохоор хэцээ өртөл үзнэ гэж бодож штт. Гэтэ бол мэдхгүй нэг л нэг тийм альбаны л юм болох гэж шиг юм. Оршилгын дэх хүч юм болов. Эсвэл бол дарга зэрэгч болж магадгүй юм шиг. За ямар ч хэлсэн бэлэн болсон. Амаа юу хэлээч вэ? Бурхан ч ихтгэл гэдэг баг. Яа одоо олж хэлсэн бэ? Үзүүлээд өгнө. Намайг дэмжээрэй. Бурхны авралт чирэлдэ шоу нэвтрүүлгийн маань хамгийн ихний үзүүлбэр таах хүрэхэд бэлэн болсон байна. Нэвтрүүлгийн ивент идэвхчээр илүү хурд хязгааргүй хэрэглээ Sky Media. Мэдрэмжээ чөлөөл Venus brand ихний оролцогчийг өгтөө авцгаая. Хөгжмийн салбарын gentleman нар мандаж цум болгож би Наранзуу ах ирч байна. Өгтөө авъя. За ахир нь энэ хувцсыг ерөөсө санамсруугаар одоо зохион байгуулагчдыгс танд өмсгсөн байгаа тийм ээ. Энэ хувцсыг өмсөөд яг ямар дүр төрх болоо гэсэн ямар нэгэн тийм төсөөл буу? Байна. За. Оршуулгын эсвэл нэг тийм болцоо ч юм уу эсвэл нэг тийм нэг альбан хаагч ч юм уу нэг тиймэрхүүл байх гэж бодож байна. Аа. Тан шиг барны хамгаалагч байна гэж байх уу? Баярлалаа гоё. VIP баар болсон. Зэрсэх юм бодож байна.
Ба яг ер нь бол костюм бичиг нийтлэх хөвцөл та. Тэгээд нэг яг тийм таамаггүй ирэх байх гэж бодож байна. Гэхдээ ер нь бол гинтийн үчирлүүд бэлэн бичтэй. Ер нь бол миний амьдрал тэр чигэрээ гинтийн үчирлэл байт юм. За энэ хаалганы цаана одоо гинтийн ямар үчирлэл, ямар цаг хугацаан дээр, ямар үйлрэл дээр юу болж байгаа бүүмэд ингээд тань зөвлөгөө өгөхөд та хаалгаар ороод цаашаа хонглоор нилээ яваараа гэж зөвлөгөө өгье. За амжилт хүсье. За баярлалаа. За ингээд эхлүүц хэй. Сэмэн. Зэа. Бурхны авралаар чамтай энд ингэж таард юм бижээ. Чи жоохон ойртой зогстой. Гим хийцэн юм шиг хол зогсоод байна. Чамаа харуулж явах нь тулмлаа танилцаа. Аа, цөц. Чи тийм амралтын өдөр энд байж байгаа юм уу те? Би ер нь амарч үзээгүй амьдралтай дандаа ажиллаж төлөө ажилласан. Аа. За, баярлалаа. Чи өнөөдөр энэ амралтын өдөр хэний ажлыг орлох гэж ирсэн? Очроогийн. Очроогийн? Ямар очроо вэ? Малга очроо. Аа, за за за. Би энэ техникийн ортолт чамд хоол тавьсан байгаа шүү, заа юу. Тэгэд халуун дээр нийтчих заа юу. Окей, баярлалаа. Би бас араас нь энэ чиний дуртай Венус армиг авцсан. Тэгээд тесэрт лгоод идчихээрэй заа юу. Захгүй. Сайн байна уу? Яа. Яа тэн тойр. Юу яа? Мэдээг юм. Яа тэн. Мэдээг юм шүү дээ. Ба мэд. Яс, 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 ярил та. Вэ. Чи сэтгэлийн чи одоо юу ярьж байгаа юм бэ? Би юм чинь хийгээгүй одоо 2 жил болчих. Юу юм хийгээгүй гэж? Алга ташаагүй. Аа, харин тийм би алга ташаад яриад байгаа байхгүй. Наад хүн ерөөсөө баяр хүрэх алга ташаагүй 2. За. Цагтаа ирэхгүй. Цагтаа ирэхгүй яасан бэ? Ажилдаа ороход бэлэн үү? Ирэхдээ судалсан байгаа тийм ээ. Аа. Сайн мэдхгүй. Гэхдээ яхаа болчих واخа. Өө одоо яг хэний мессенжер хийж байгаа вэ? Молиг очроо. Молиг очроо. Аа. Молиг очр гэж байхгүй мөнхөөгийн мэс нэрж байгаа гэсэн юм үстэ. Харин хорчин молиг байхгүй. Аа, мөнхөөг үү? Аа, за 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 за. Өнгөрсөн удаа хэний ер нь ямар мэс нэрж байгаад одоо энэ мэс нэрж байгаа. Тэгэхээр цэвэрлэгчээр ирсэн. Цэвэрлэгчээр ирсэн үү? Тий. Одоо мөнхөөгийн мэс нэрж байна. Одоо жоохон талангаараа. За за за. Маргааш хэний мэс нэрж болох вэ? Маргааш хэвээр мэдхгүй. Тийм үү? За за. Ергэд менежер ирэхээс өмнө маш сайн ажиллаа шүү зөө. Тэгэхээр янз янзын хүмүүс орж ирнэ. Ер нь бэлтгэлтэй л байгаарай заа юу. Ойлгов. Тэгэхээр менежер гэрний эртэл одоо би бас дундуур нь орж гараад бас шалгаад яваад байцаа юу. Тэг хичээгээрээ заа. Ажиллаа сайн шүү. Чи сайн баясаад янз бүрийн мэлэг үз. Гүү хэлэг. Нааша битий хараарэ камер харж байгаа шүү. Хоёул энд юусыг мэддэгдэж болохгүй шүү тэ. За. Чи ч менежерийн эцгүй хаагур энийг хариуцж байгаа юм ба штэ тий. Тий. Бүх юм мэднэ үү? Мэднэ. За за асуухан байл надад залгах шүү заяа. Ойлгол. Дугаар мэднэ үстэ. Гүчи дугаар тэмдэглэж авах гэтам биш үстэ. Тий биш. Би бас юмэг ажлуу хувцас шалгахсай. Аа за дугаар мэдэх юм байгаа үстэ. Мэднэ мэд. За. Скайт хэмрээ үстэ. Хэмрээ. За тэгээд асуухан байл надад залгаарай за. За. Та сайн уу хаа? Сайн. Таач. Мөөгийнхаа орнд гарч байгаа юм уу? Тэгсэн. А, яач? Энийг тайлч. Тайлч. Яач юм бэ? Гэлцээ, гэлц, гэлц. Хөөш, та төрөл өнөг дүүдээ яаж тус олдлаа санаж байна уу? Ха? Яа та? Та дүүдээ нэг янзын гой тус олоогүй юу? Санаж байна уу? Яа та? Гэрчэн тасарсан бах чи хөргөж юм л үү? Яа. За, нэг яач хах. За, ха дүүн өстө танд найдлаа шүү. Миний аварлын юм ганц ах минь. Дүүн танд найдлаа шүү аха. Юу одоо явчихв үү? Туслая шүү дүүтэй аха. Дүүн танд найдлаа шүү аха. Дүүгээ аврын шүү. Зат. Оо, хэмэн. Сайн байна уу гэж чи. Чи юу хийж зогсож байгаа? Аа. Аа, ажиллая гээд. Чи хинд ямар хоол өгсөн санаа мэдэж байна уу? Аа? Нөгөө захиалгын хоол өгсөн. Юу захиалгаа? Чи нааша гараад ирдээ. Чи ямар овоо гаргав яа? Аа? Яаж байгаа? Яатсан гэдэг. Сайн сандгүй. Хийсэн хоолоо мэдгүй юм. Үгүй сая харин намайг гэлсээ хувцас олж гэсэн. Хин?
Очроо. Ямар очроо? Очроо хоёр. Чи надаар жоохон тоглоод байна да. Чи хинээр оролцсноо мэдэж гинүү? А? Хараа яах гэдэг юм бэ чи? Яах гэдэг юм? Чи ямарч мураггүй штэ наахан чи. Чи яагаад манай ихнэр тийм хол гэж байна? А? Чи болоо, бол наад хүнчин биш хаа. Хоёул үз чи хайланаас. Уучлаа. Энд юу шуугаан болоод аа? Наранзаа. Мэдгүй. Хоёулын хүний ихнэрийг л яг юу байдалд оролцсон шүү. Чи яаж яах юм өмсцсэн юм бэ? Ингэс юм а би хэлэх үү? Танаа нөхөр чим штэ би хэлсэн байхгүй уул нахлах тоочтой хэлээрээ би мөөгний харшилтаа гэж хэлсэн байхгүй. Тэгсэн чи намайг альбар хорлож байгаа юм шиг мөөг хийсэн. Оо яна. Энэ харж ийн үү та? Яаж байгаа чи? Ха? Үй. Заастаа уучлаарай. Манай энэ хүн чи юу надад талайчдээ юу солиод юм шиг. Уучлаарай. Манай энэ тоогоч бишээ. Би надад асуулт чинь шийдээд өгөөд. Хурдан төлөөрэй. За тэгье. Одоо би тоогоч нь хаанаа гом бэ? Мэдхгүй тэрүүгээр л агаах. За би танд учир нь олоод өгье. Тоогоч чи барагдсан шүү. За уучлаарай. Чи бити илүү дутуу хувцас өмсөд тал та. Үгүй ээ наа өмсчихлээ гэсэн чинь. Үгүй хааш хүн болгоны үнгээр нь яваад байгаа хааш юм бэ? Үүний төлхөттэй байл та. За хоёр дахьт 205 төлөөч аа шүү. Hi, Simon. How are you? Good, how are you? Do you speak English? Yes, I can. I can't speak English. Do you speak Russian? Конечно. I can't speak Russian. Do you speak body language? I don't speak what language? Body language? Body language, yes, I do. Yes, thank you. Do you watch Tom and Jerry? Yes. Tom, meow, Jerry. Yes. The cat and mouse, yes? Yes. Jerry is my room. Okay. Just now. Everything, everywhere Jerry. Here Jerry, here Jerry, here Jerry. Please help me. Yes, let me make a call right now. Just now, okay? Tell me. Which room? What? Which room? I can't speak English. Which? How many Jerry? Please. Many, many Jerry. Bano. Энд нэг хүн ирсэн өрөөнд нь баахан. Оо. Sorry. Юу гэнэ? Энд нэг хүн өрөөнд нь баахан. Jerry байна гээ. Оо, тэ харгалаа хэлээр. Тэ харгалаа тэг. Аа, би мэдэхгүй шүү дээ. Өөрөө хэлээгүй шүү дээ би. Please tell me. Many, many Jerry. Тэ мөнхөгийн оронд байгаа юм чи. Do you have Tom? Tom, many Tom. Jerry, very nice Jerry. No, no. Юу ингэч? Very ugly Jerry. Наа удахгүй Том нөгөө нэг муур нь хулгана идчихнэ гэж хэлчихсэн. Tom having dinner eating Jerry. I can't speak English. Please help me. Tell me why. Go, go. Тэ өрөөг нь орчихоо. Хулганы зайлуу. Тэ хөө зайлуулах цаа тэг. Юу яа? Coming soon. Oh, coming soon. Okay. I wait. Sorry. Ингиш үзээ. Ерөнхийдөө ингээ гадаа дутаад тийм маш олон хүмүүс ирдэг байхгүй. Тэгэхээр үндсэн ерөнхийдөө нэг үгийг зөөжлээд авчих. Ямар ч хөөрсөн coming soon л гэе яваад байцаа юу. Тэд coming soon? Тий. Би бас англи сайн мэдгүй. Ер нь сая ингээ түрүүн сонсоодсон чинь англиар дажгүй яриад байна. Энэ юу гэж байгаа? Манай их нэр өчтэй надад амар хайртай заа юу. Тэнгүүтээ Google-с энэ нэг хайлт нэр дандаа ингэж л яагаад байгаа энэ үгрөө. Have to kill my husband гэдэг байгаа байхгүй юу? Энд юу манайх гэдэг надад амарэр тийм яг Google-с надад бэлэг сохх гэдэг юм. Энэ husband гэдэг нь юу гэж байгаа гэсэн манайх нөхөр л гэсэн үг гээд байгаа юм. Юу гэсэн? Яаж нөхрөө цааш нь харуул. Ки манайх нэр үү? Оо яг өвөлбөр нь тэгсэн байх юм. Гүй манайх нэр энийг Google-ийн юу хайлт нэр амар их хайсан байгаа байхгүй юу? Нэрэд яах вэ? Яаж зүгээр нэр? Заа яг алх утгаараа биш байж болно шүү дээ. Харин энэ тэгвэл юг нь энэ лав гоё хайрсан үг баха. Энэ юг нь have to poison my husband гэдэг юм. Юу гэж байгаа юм бол энэ? Эн бас л нөхрөө. Би бэлэг сонгоё гэсэн байна уу? Нөхртөө. Нөхрөө жоохон юм өөр болгох гэж байна. Өөр болгоё юу? Яа тийм баха. Миний ихнэр надад амар хайртай байхгүй юу? Тэг би ихнэртэй ямар бэлэг өөрөө зүгээр лөө. Манай ихнэр ороод ирэнгүүт намайг ихтэй амар хоолоор дайлаад амттай шинтэй дайлаад. Ер нь над мессеж үүсгэж харах ихнэр чи өөртөө ч нэг тийм романтик юм их гэж байгаа шүү. Орой их гэж байна. Тийм үү. Би ерөөс анхаарал тавихгүй байна гэж юу? Хөөе ер нь жоохон юм хэн мэдрэмж амаар байгаа шүү. Тийм болов. Тийм. Алмаар санагдтал тий. Аха. Гэсэн нэг л юм. Хор ууц юм шиг. Аа. Тийм мэдрэмж л ирээд шүү. Аа, бас сонин тий.
өөрчлөх тэр яг тийм. За би тэрэн дээр анхаарах хэрэгтэй байна, анхаарах хэрэгтэй. За яаж вэ? Хөөд. Та яаж байгаа юм бэ? Унаа хаа. Би таныг аргалаа гэж гоогоо үзтээ. Юу юм овсч шүү дээ. Сууга цогтөг өн шүү дээ. Би өрчж хаа. Хаа. Хамгаалгараа. Хамгаалаа шүү. Шууд тол. Шууд тол. Наа. Та миний өмнө шууд хилдэх хаа. Та шууд хэл. Би яагаад ч одоо бид эхнэртэйгээ яавал зүгээр үү? Миний хэлчихээ яагаад ийм хоол өгсөн юм бэ? Миний асуудал чухал байж тээ. Би яаш? За хаа шууд хэл. Юу болоод байна? Одоо яавал зүгээр зунах. Аргацсан. Шийдэмж өгөөч. Менежер нэм байгаа зү? Юу бөө асуудал үүсгэжтэй наран зом чи бүгднийхэн асуудлыг засаж залруулал та. За ингээ. За ингээ. Бүгдэрэг тайвшруул. Та хоёрын асуудлыг супер шийдэж өгье. Би очиод хамгийн гоё хоолой бэлдээд байж тээ. Би эхнэрээ. А? Эхнэрээ би яах вэ? Эхнэрээ 215 байж гэлчих. Hey man man, my room mouse everything run run go go. За тэгэд нүүнэг ямар ирсэн чинь эхнэрээ. Яа. За өдөр жүжигчтэй аа баши. За зунаах саяны үйл явдлыг яг ерөнхийд логикоор нь бас аягүй гоё тийм зохион сүлдээ бүр маш гоё тийм зохион байгуулалтыг хийгээд аль аль нь гомдлгүйгээр шийдэх бас тийм удирдлага хийжсэний хэрэг бас гарч ийн үгүй юу. Хамгийн хэцүү нэг сүлдээ юм гурван асуудал нэг дор оо. Харин тэр үед л жоохон сандартлаа бусдаар бол аягүй. Занга мангаас малт үсрэлт явсан байна шүү дээ сүлдээ. Харин тийм ээ. Манайхан бидний үеийнх нь ийм байхгүй хичнээн том бит яасан ч шүүд өөдөөс нь бариад авчих юм. 215 ягаад их юм дуудчих. Гэхдээ нэг асуудлыг нөгөөдөө шийдүүлчихэж байгаа байхгүй. Тэгээ эхнэр нь орохоор тэр эхнэр чинь тэнд очино, нөхөр нь очино. Нөхөр нь очингуудаа тэр хоёр голгон байхад аа хоёр хүн илүү хурдан барих байх гэж бодчихлаа. Бас сонд. За, бас сонд хийдлийн те. Би бас арай өөрөөр бодчихлоо. За, маш баярлалаа. Наран зоохтой амжилт хүсье. За, маш гоё гагтай шоу гэхдүүлтэй. Заг үүний хэсэг ормын дараа энэхүү шоуны бас жүжигчдэр ажиллаж байсан мөөжгийн үзүүлбэрээр шоу нэвтрүүлэг маань үргэлжлэх болно. Эргээд уулзцгаая. Ивэнтгч Азийн жинхэнэ амт Санси хүссэн цагтаа аялах боломжтой контентын ертөнц SkyGo. Ивэнтгч үл ханх амт Алиас. Ивэнтгч илүү хурд хязгааргүй хэрэглээ Sky Media. Бурхны аврагч чинь шоуны төрөлтөд энэ дата мөрлөө. Дараагийн маш сонирхолтой хэсэг ихэд хэлэн болсон байна. Нэвтрүүлгийн ивент этгээгч Үл хан хамт Аляска. Хүссэн цагтаа аялах боломжтой контент ертөнц SkyGo. Хөдөө ахураа хөтлөх юм болоо. Айгуул ийм хувцстай байжсан чил амар гой танцэг зэрэглийн хүний төрсөд өдрөлөө оруулах юм болоо. Эдгэрч яаж магадгүй хүмүүс. Тэгээ ер нь бол нэг гурван өөр ситуац төр очих واخа. За ямар ч үс энэ хувцсандаа дөрүүлээ нэг ахуй очих бах. За тэгээд тэр нь ямар хүн бол таарах юм тэгээд тэр хүн биш болоод өөр болоод тэгээд нэг юм 3-аас 4 юм стац руу бол аваачгал бах. Хадуучнаа хавийн хүүхүүлэ. Бурхны авралаар би орлоо. Та бүхний өмнө бурхны авралаар чи ирдэ шоу нэвтрүүлгийн загламайсан эцэг мөнх эрдэнэ үрлээ ирсэн байна уктаа авцгаа. Бүжигко. За хот юу гэдэг нэгэн одоо бас тийм хойчин хүү стайлны болсон байна тий. Тэгээ нэг юм юу нэртэй тий. А энэ хувцсыг зураач нь энэ толгойн альчуур гэдэг чинь хөлийн оролт өгсөн чинь шивэр хангалаад яваад. Энэ заха одоо энэ айгуу тийм нэвсчихсэн нэгэ захаас ус унаад эхэллээ шүү дээ. Агшгаал олчихгүй бол гайгаагаа. Одлаа. Энэ хөөс рүүгээ ягаад ихж вэ? Ягаад айгуу. Аха их том байна тий. 15 толгойд алтгаж яхаар магас гэдэг шиг энэ багийн агтч байсан шүү дээ тий. 15. Аз 15 биш. Хорон санаа. Тэр үед 20 санаа агуулж явж ирсэн тий. Тий. Одоо тэр 20 санаа өөр орох гэж тий. Одоо өөр орох. Гоё. Эхлээгөө бүгдээрээ зоригжуулаад жаахан халууд шээ тий. Мэдээж чи одоо хүм болгоно бас жаахан тэлттэй байгаа шээ тий. Үйл явд эхлэхээс өмнө та бяцхан зөвлөмж авна уу? Амжилт хүсье тий. За эргээд оо. Оо. Бурхны авралаар та ирв үү? Оо тэгэлээх. Энэ шоуны донж маягийг мэдэх хүний хувьд захиж хэлэх хэдэг үг байна ах минь. За. Зоргоор битгий яваарэ. Зов зовж энэ цохилыг олсон юм шүү. Зоригтойхон шиг жүжиглээд өгөөрэй ах минь. За. Тэгэд хараал битгий хэлээрэ.
гар мянган хүүхэд үзэж байгаа шүү. За. Болчмгүй явдал битий гаргаараа боловсрол суугаар гарна шүү. За. Бурхны аварлаар би танд ганцхан зөвлөгөө өгье. Мөр хэлхэж сүүл толгой холбох таныг л аварна. А тийм. Энэ танд хэрэг болж магадгүй. Хөшгөөнэ. Хаалгаа онголгоод ордоо ах минь. Амжилт хүсье. За. Я чухан байна да гэж. Би л их. Уран бит. Упс. Ичтэй дэлгэр бит бит. Ич бит. Миний хо. Сүгэн дэрцэг ингээч. Сүтэр нүмэрсэн шиг болгон саллаа гэж бит. Хаа индэрсэн чэйтэнд чинь халуун төгтлөө төрүүлэхийг хүслээнгүй. Амдэрч амдэрдэг дэдэгсэн олгон очидаа ээж минь та амдэрлхийнээ олтан нарны мэнхэн хэлхээс үлээ. Хэл сурэг хөхөө бид хичнээ чихүү дутаа. Аль хаймэртэл суу цайгаа мөө минь. За. Хүрээ тэр үгүй. Ич тэгэл. Хүний газар хүсэл болгоо ямар бийлэх ч тээ. Хүн болсонсных амьд сэрүүн хүүшний манан татсан энэ нутаг энэ гэрээ санан санан л ирлээ. Хүний хүүхдүүд иржлэх. Бол орныг найр нат. Миний мохоо харин шорон дорч гэнэ. Голыг минь хогтон хэллээ. Үнэн үү миний хүү? Амьдралыг хэцүү гэж бодсонгүй. Аав ээжтэй эрхэлсэн дэргэд сайхан хүүхэд шиг энэ амьдралыг дуусгах нь гэж бодсон. Алдаа гэдэг зүйл хийсч ирдэг юм байна. Харамсал гэдэг зүйл зүрхэнд шар ус сурулдаг юм байна гэж минь. Эрх цагч нь улан болохгүй юмсан. Ингиж хүмүүчи болохгүй юмсан. Төр улстай нэртэй түмэн олон талдартай улсаа гэж бит өхөнтэй ч залбирч явсан. Бүтэхгүй мөрөдөл байжээ минийх. Бүтэрч юмж. Оргож босгож ирээ юу минийх. Оргож цултах тань дээр ирэхгүй болов. Орчлон нэг өдөр хөрөв хүмэрсэн тохоо шиг болж энэ амьдрал дуусах мэт санагдав. Хүм чи юу ярьдав? Хэцүү нэртээсээ оргосон гэж юу? Илдэж яваа намайг. Энэгээр би дайраад эргээ тэнчи очиж буруугаа бүлийн. Арай ч үгүй л хөтэй минийх. Алтар нэрэ манд дулаал л юу. Цэрэг ирсэн дунд цээжэн дилдэж байлдаж яваа байх хөтэй минийх. Улаан аримаас хар арим лөө нислээ би. Угаасаа би ингэнэ гэж бодоагүй. Улс их орныхоо нэрийг гаргаж чилий сан иршиг явахсан гэж бодсон. Шинийн тэрэг сартай тэр нэгэн шүн гай надад харав. Мөөжиг ахмын ирч. Мөөжиг ахмын ирч. Хаян замдаа алжаадгүй сайнч рүү ахмын тань үнэт. Атраа битсэн дүн ахт өөхтэй ирлээ. Яасан том болов вэ? Мусын яачам те. Би ч хураг эсгээ хата толгой дээр нөмрөөдэй л да миний хүү. Ойлгомтой ах минь ойлгомтой ах минь. Баруун уртаас ирсэн. Батчирхан бийтэй ах минь. Баатардаг гавья байгуулж гэж бөөм бөөнөрөө ярих юм юу болсон яхаа. Таник шийж яваа. Муугч хийж яваа. Аль аль өнгөөр нь аав ингэсэн нэрийг сандаач ба муугаарч ба дуусгаж л явна да мөх юм. Нарийн ах минь. Хэдийн зурсан дээр таник харин дэснүтик
хөтсөн дэлийн хормой гүрэгтдэл хөнөлтөн тулацсан гэж сонссон. Итгэл дахмныг яриач. Тэр хэцүү зүйл болсон. Хүн хүний өөдөөс буу шагаад сууна гэдэг хүсээд байх зүйл биш. Хэний хүүч гисэн цаанаа өөрийг нь санах. Эцэг ихтэй л байдгийн. Гэвч их орон гэдэг түүнээс илүү том эрхэм зүйл учраас хүсээгүй ч гэсэн буу шагаж угаалгалаа. Алдар нэрээ цуутай цураа төлсөн. Ахшигэ хүн болноо би. Аа би тумаар. Эрхэ дэрхэ можиг сонжиг. Ийжин ширэн дохурсан томтой эрхийг юм уучих. Мөр халбаж яваарай миний хөмөлгөр үтээ байгаа. Ахын айгууд архтар сэргүүлж ааш муутай нэгэн шиг ад үзэгдэж чи юун дуун? Түү бонц, түү том бонц түүний дараа ямар нэгэн хөшөө бол хөрнө үү? Баярлаа. Баг насны минь томдоо минь багч гэсэн сануулж өгсөн танд баярлалаа. Зүгээр дээ дүүмэн зүгээр. За, нутаг орноор юу таав? Бакан ч гэсэн юм яриач ах маань. Амар минтэ хамт. Мөчөг найц минь чамайг. Мөнх усыг үзүүлсэн гэж метро надад хэлсэн шүү. Тэр энэ дүр л орсон. Тэгэлж явсан хүнтэй тэр холоор намайг тис хондол. Тис холоор андуурав. Хүүтэн дааны онжилтуудыг хэрхэн давж гаравтай хандрын. Хүсэл байгаа цагт итгэл дуустдаггүй юм. Итгэл дуусаагүй цагт амьдрал юу ч дуусахгүй те. Хүрээд ирнэ гэсэн хүсэлтэй тэгдэж хүний газар хүний хүнээс илүү байхыг хүчиж зорин зорилоор ирлээ. Хар багийн голын тахын билиг уруудаж тоглож өгсөн чулуучны найз минь. Хэлгэнтийн хүн тийгэр хөндлөн гол дахиж явснаа бодоход хин хин нэрийн зэнт хүрчтэй. Хүүхэд насны хатэр жаахан үеэс нэг дурсаач. Нөхөрл их хэлхэтэ биш яаж төгсөхтэй оршдгийм найз минь. Нуур усын голон дээр чулуу харайлган тоглож суухдаа ирээдүйд ийм ирчүүд болно гэдгийг төсөөсөн чгүй явлаа. Амьдрал гэдэг цаг хугацааны урсгал дундуур алсын алсруу нэг мэтгэд он жилүүд өнгөрдөг юм байна найз минь. Талцаж хүний хат халыг чи атгаал яасан. Талцаж сүйтэлэхдээ тав гүшмтэй. Тав найз. Дандаа чиний зүг байх та. Дагж битгий муу мэдээ дуулгаарай. Үгүй хамтгай. Үүнийг үргэлж чи. Халуун зүрхэндээ атгаж. Эрд цэргийн газраас ирээд цэрэг оргож тухтана гинэ. Их орны халдчгүй дархан хөлийг хайж хайж зүрхлэн гинэ. Яах гэж оргсон учраа яг одоо үннээр нь өч. Их орноос намайг урсан. Түмэнтэй өршөө төлмөн. Игэлдгүй амьдрэх. Ижийнхээ гэрээс ганцхан тэмрийл гэж ирсэн юм. Иргэд очих он жилүүд дахиад ирдэгтэй уулзахгүй бол дайнд явснаас долоон дор өх гэж би бодсон юм. Түмэнтэй өршөө төрмөн. Бүх зүрхтэй, бүдүүн голтой амтэн чи бошуухан бос явж дээлээ нөмөр. Арай хийж ирсэн штэ хүмүүс. Авч битгий явлаа. Ээжэ, ингэх ёстой юм. Эрг хорвоо гэдэг ийм л хатуу хуйлтай. Хүний тавлангаас хазгаа хишгүүл хүсэл хүртэл хясал болж хөрдөг юм шүү ээж минь. Ингээс тэн цагаан сүү урсд хийх тань бодож эр хүний ёсоор энд чин хэсэг үлдээ. Ээжийдээ явж өнсүүл. Найз минь. Нар хэвэх цагаар намрын тэгтэд тэр нэгэн өдөр би сэлтгэл шингэсэн дууг чинь аялна. Тэр үед намайг тосоорой. Одоо бас бодсон сансан бүхнээ дотроо зангид.
Хөл. Баха. Миний хөл. Хүлээлтэй. Хүлээлгэж. Аваа тэр нөхөр юм байна. Авч явах болно ч тийм. Алгын чиний үүтэйг анх удаагаар уулзчихвэ шүү дээ. Удаан хүлээсэн хүн чинь урвж цухтаасан хулгайч уучлал гуй хэрэггүй. Урдах самаас цайг. Ингээд ээ нэг наач хэлдэй. Үгүй би өмнөс сум битгий шага. Үлийг үрээ би өөрөө идлээ. Бүхдэл үрээ харам гэж байдаг. Хэлсэн дөхний юм төлөө. Хинтэж буруугүй. Энэ үрмэн юу гэдэг гэж буруутай гэж. Явж үрээ үнс. Явах цамыг чинь би мэдээ. Утмыг чинь залгав. Нуга мөрмийн билсэн шүү. Утм орчлох нь тоглох. Утмар нэг нэг нь. Аав нь өөр өгдөө. Хүний тайтай хүн болж хүсэл нийлүүлсэн ажиглалын эрдэнэ бай гэж. Хүч хамааг аав нь. Хүсэл эрдэнэ гэж нэрлэв. Утмын минь садгаж мөрийн минь гэрэлтүүлж яваарай. Утгын гэрн гэж амлаачдаг. Нэлмийгэ ширэгтлэх хүлээн шүү бит хоёр. Яаруулахгүйг үл хөсөвч явах цаг чинь боллоо. Цэрэг армаас оргосон хүнийг цээжинд нь сум зоодох юм та. Ижид чинь энэ үгийг хэлээд яах вэ? Эргүүлж тойруул сэтгэлийн өмрөллгүйгээр. Ээжтэй нэг эцсийн үгээ хэл. Эргээд уулзч чадахгүй шүү. Тэр хүний үүрэг гэдэг цээжин дотор соён падсан эрхэм зүйл байдгийн. Эх орон намайг дуудсан бол эгэлгүй энэ амьдралыг нэг хэсэг хугацаанд ч би орхиж болно. Зүтэндээ ичигтэй хүнсүүлнэ хүн. Зүрх сэтгэлээ битгий хэмцэглүүлээрэй. Уулын чиний харыг. Туулан чиний цагаан дэлдэх миний хүү. Миний хүүгийн зам мөрөнд саадгүй байх болтугай. Аха. Авы хооронд үлдэж байгаа хадраа дүүдэн нэг үг хэлээж амьдралынхаа туршид би эрхэмлэж явъя тэр үг гэж. Эр хүн гэдэг энэ амьдралыг гал мэд сасааж явах тулгын байдаг юм шүү дүү минь. Хизээч битгий халам өгөөгөөрэй. Баярлалаа. Уулзъя гэсэн ч сэтгэл хорогдоод хэцүү байна. Удаан уулзахгүй ч гэсэн харц чиглэхгүйгээр би явъя. Миний хүүхэд. За, инхэрийн гахта сэтгэл хөдлөм үйл явдал боллоо. За, бас яг одоо зурагтай үзэн байгаа одоо манай бижигчин мөнх эрдэнэ мөөжгийн маань ээж манай энэ чимэгч маач гэсэн үзэж байгаа хүүгээрээ бахархан байгаа хаа бид нар алга дашия. Гахта сэтгэл тогтсон байна. Би жоохон тайвшруулах гэдэг үү? Одоо надад бол одоо нөгөө Макталын үг дээцэгтэй тулц одоо ярих юм алга онд сайн байлаа л гэж хэлээ та. За гайхалтай. За бяцхан жүжигч ингүүн чин далгад шяа. Тэгээ ингүүн чиг бас хуу болчихлоо шүү. Ахаа өдрөөс ихдээд хүсэл эрдэнэ уусан. Хүсэл эрдэнэ уусан тий. Имхтэй хүнч зөх. Хүсэл эрдэнэ гэдэг нэр хаанаас ороод ир байхаа. Бая тэгээ толгой холбоороо гэдэг замчсаныг авахгүй. Тэгээд явсан. Тэг яалт чиг одоо бурхны авралаар чи ирлээ шоу нэвтрүүлгийн кинг юм аа. Сэнгэд нэвтрүүлэг маань үргэлжлүүлж байгаа хэсэг ормын дараа 3 дахь оролцогч Жэригийн үзүүлбэрээр манай шоу маань үргэлжлэх болно. Бурхны авралаар чи ирлээ. Ивент төгч Азийн жинхэнэ амт Санси. Ивент төгч үл ханхамт Алиас. Бурхны авралаар чи ирлээ шоу нэвтрүүлгийн давтан морилно. Яг одоо манай 3 дахь оролцогч ганцаарчсан үзүүлбэрээр үзүүлэхэд бэлэн болсон байна. Нэвтрүүлгийн ивент итгэгч Азийн жинхэнэ амт Санси. Илүү хурд хязгааргүй хэрэглээ Sky Major.
За ингээд би хураад дууссан байна. Тэгээд ямар ч юм бухны аварлаар чи ирлээ шоуны хамгийн гоё дрессийг өмсөж хувирсан байна. Тэгээд амар гоё юм цагаан плаж өмсөсөн тийм хар бараа юм хийх гээд байгаа юм санагдсан. Надад амжилт хүсээрэй. Хамгийн сайн нэрэ хичээний. За одоо таа бүхний хүмүүс үнхэрийн өхөөрдөм сэтгэл татам жүжигчин Жэрийг үрчээ. Надад нь шухтаа авцгаая. Жэри! Жэри! Маш үзэсгэлэнтэй харагдаж байна. Тийм үү залуусаа? Баярлаа. Нүд ялгадаг ба шүү дээ. Хүн ч бас их муу санаатай юм аа. Би тэр ингээд цав цагаан ууц өмсөж байгаа нэг амар хавар газарлал оролцох байх гэж бодогдоод байна. Чамайг яваад орсоч дайм болчих юм шиг байна. Харин тийм. Ер нь Жэри гэдэг нь одоо яг ямар учиртай нэр юм бэ? Бадамж аваа. Учиргүй нэр яа. Би одоо ийш амар том том юм ярьж орохгүй. Зүгээр нэр тоглоомгүй яг яагаад энэ нэр одоо авгаал нэг ярьдаг шүү дээ энэ нэрийг авцсан. Бас сонирм бай. Аа би нөгөө 10 жилээс сакс тоглоддог гэсэн. Тэгээд нэг юм Жэри гэдэг нэртэй охиныг хаагаад тэр бол манай сургуулийн амар хурд хөдөлгөөтэй тийм охимсах. Тэгээд би тэрнээс илүү хурдан байсан чинь манай 10 жилийн ангийнхан Жэри гэж Жэри Жэри гэж авгаалсаар байна. Чи тэгвэл саксчин Жэригээс нэрийн дээрмтсэн юм шиг. Тий. Өв залгамжилж авсан гэхүү дээ. Өв залгамжилж. За, чамаг орхосон юм на ахын нэг зөүлэгч энэ одоо оны шилдэг жүжигчний номинаци шагналыг. Цин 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 Монголия Монголия гэж байгаа шүү заяа. Монголия. Дахиад дуртай яасан гээд Монголия гэдэг. За мисс чи тэгч нэг царих хэстэй байт юм би ли. За одоо мэдхгүй наа чи чамд одоо орилох нь хэрэг болох юм уу одоо гэж. За зөригчлөөр хаалгадчихээ тэг юм аа. Зөриг үү. За амжилт төсөө ингээд эхлүүлцгээе. Үзүүлбэрийн дараа уулзцгаая. Miss Universe 2023 төрөлхтөө иргэд автаа барьд үзэгчтэй. Дэлхийн гоо сайхны олимпиад гэдэг Miss Universe 2023 тэмцээн дэлхийн 200 гаруй улс орнуудын эв нэгдлийн бэлэг тэмдэг болж улам сэт болгон зохион байгуулагдсаар хамгийн үзэгсэлтэй, хамгийн оюунлаг, хамгийн ухаалаг бүсгүйчүүд нэгэн доор цуглсаар байна. Тэгэдэггүй яах вэ? Энэ үдшийн хамгийн чухал мөч болох тэргүй мисс тодрох торгон ашин улам ойртосоор байна. Тинадын шатны чалгаж үлдсэн үзэсгэлэнтэй дөрвөн бүсгүй цаа бүхний өмнө байна. Хүлээ авцгаана уу? Хамгийн ихний мисс, мисс Марокко! Дараагийн мисс, Албания! Тинадын шатнд орж байгаа дараагийн мисс, Коста-Рика! Ингээд хамгийн сүүлийн оролцогч мисс, Монголия! За баярлаа ихэмсэг хадагтай ноёдоо яг одоо Miss Universe 2023 тэмцээний финалийн шатны ярилцлагын хэсэг эхэлж байна. Ярилцлагын хэсгийн салхийг хагалахаар Монголын Miss Зазур Зулаг тайзнаа урж байна. Баярлаа үдшиймэнд хүргэе. Баярлаа танд таалагдсан юм хүргэе. Өөрөө бидэнд танилцуулахгүй. Таныг юу нь яагаад Зазур Зулаа гэдэг болсон бэ? Энэ тухайгаа бидэнд тайлбарж өгөөч. За энийг хэрвэл маш урт өгөх болно. Тийм болохоор би танд маш товчхон танилцуулъя. Юу вэ гэх юм бол би бас өөр ийм сэлмийн эрдэмд гарамгаа ийм хүн байгаа. Тэгээд заазуураар илүү их янз бүрийн үзэлбэр. Гагтаа руусан баярлаа. Тэгээд бас уучлаарай та манай тэмцээний мэдүүлэг дээр өөрийгөө метр 90 өндөртэй гэсэн байна л та. Яг одоо харахад яг метр 90 гэж харагдахааргүй байна. Яагаад ийм тайлбар өгсөн юм бэ? Яагаад вэ гэхэл тэр бол миний мөрөөдөл واخхой юу? 90 болох. Тий. Одоогийн байдлаар би бол яг метр 56 байгаа. Тэгээ өснө гэж өөрөө бас итгэж байгаа. Тэгээд яг энэ итгэлийг мань үнэлээд бас Монгол бас мань намайг төлөөлөө явуулсан баг. Үнэхээр бадрангуй байна. Баяр хүргэе. Гайхалтай. Итгэл найдвар хүлээж тасардаггүй. Та дэлхийн мессийн одоо финалийн дөрөвт шалгарсан байгаа. Бас сандрал байгаа баг. Дараагийн одоо зорилготой та бүх улсыг өөрийнхөө улс шиг одоо утаатай болгоно гэж хэлсэн байлээ. Энэ зорилгыг би бас нэг сайн ойлгохгүй байгаа. Тий. Би ч бас одоо Монгол улсын иргэн, тий. Би ингээд бурханд хэлж байгаа байхгүй юу? Бурхан минь, манай улсын утааг арилгаад өгөөч ээ. Чадахгүй бол бусад бүх улсыг утаатай болгоод өгөөч ээ гэж хэлсэн юм аа. Яа баярлаа. Та хамгийн сүүлийн зорилгодоо дэлхийн шилдэг хөл бөмбөгч Кристиан Роналдог
эхнэрээс нь салгаж 5 хүүхдийг нь өргөж авна гэсэн байна. Энэ талаараа бас тайлбарлаач. Шунлтай. Аа за тэр нь болохоор бас юу вэ гэвэл хүн болгонд мөрөөдлийн одоо өөрийн маань бүх эмэгтэй хүнд краш гэж байдаг тийм миний одоо хамгийн хайртай хамгийн хүндэлж хайрладаг тамирчин бол Кристиано Роналдо. Тэгээд хүүхдүүдийн ч гэсэн би яг адилхан хайрланаа. Яг ээж нь байж чаднаа гэдэг утгаараа тэр хэлсэн юм аа. Баярлалаа. За одоо манай нэвтрүүлгийн эрхэм хүндтэй шүүгч маань Монголын мессэс асуулт асуух болно. За баярлалаа. Хатагтай жири та үнэхээр үзгсэнтэй харагдчихээн. Баярлалаа. Танаас тавих асуулт маань болохоор хүмүүнлэгийн үйлс бол мэдээж хүний амьдралын бас нэг чухал зүйл. Тэгэхээр таны хийсэн сайн дурын ажил бас их сонирхол татаад байна. Та яагаад хотынхоо бүх нохооны баасыг төсөв юм бэ? Энэ одоо яг ямар хэрэгцээтэй юм бол? За яагаад би тэгсэн бэ гэх юм бол би өөр маш олон зүйлийг хийж болох байсан юм. Тэгээ би нэг өдөр ингээд нохоо салхилуулаад явж байхдаа харлаа л та. Хүмүүс энд энэ айгүй их нохооны бас хайсан байна. Тэр хийж хурж авахгүй байна. Тэгэхээр би одоо энэ ч тий дэлхийгээ төлөөлөө явж байгаа мэс хүн байна тий. Тийм пастнуудыг яагаад би зэвэрлж болохгүй гэж. Гэж бас бодчихсэн. Тэгээ би асуусан юм аа. Уучлаарай би бас нэг зүйл асуумаар байна. Юу гэхээр нэгдүгээр би өөрөө гайхалтай харагдаж байгаа гэдэг өөрөө мэдж байгаа. Баярлалаа. Хоёрдугаар Miss Universe тэмцээн бол дэлхийн эв нэгдлийн тэмцээн байж байгаа. Өнөөдөр ирсэн мэдээлэлээр бол та өчтөр өрөө Мароккогийн мисстэй зодтолсон гэд мэдээлэл ирсэн байж байгаа. Юунаас болоод яагаад зодтолчихоо? Баярлалаа. Масайхан асуулт байна. Та сая өөрөө хэллээ шүү дээ. Энэ бол эв нэгдлийн тэмцээн гэж тий. Мароккогийн маань мисс маань өөрөө жоохон бас болохгүйсэн. Одоо бид дөрөв ингээд нэг өрөөнд байхад тий өөрөө айгуу тийм дэлхи дэлхи. Яам ярих ч юм уу тий. Энэ эв нэгдлийн тэмцээн шүү дээ. Та хэлсэн шүү дээ. Устараа дэлхи дэлхи гэдэг нь юу юм бол? Шийдвэл ингэж юм л та. Энийг бас одоо би энэ олон тий дэлхийн бүх хүмүүст яг хэлэх нь бас зөв үү буруу юу тий? Бас ямар ч л эсэ яс суртахууны маш өндөр дагуултай тийм үйлдэл гаргасан. Тэгээ манай нөгөө хоёр улсын маань мисс бол миний талд орсон. Тэгэхээр энэ бол миний зүг баха гэж хатчих. За баярлаа. Уучлаарай таны танилцуулган дээр байна л да. 4 жилийн хугацаанд ганц худааг тахир соёод маань тэгэхэд 3 сургууль төгссөн хараг. Тим нэр байгаад байна л да. Энэ ямар сургуулиуд вэ? Та сайн харсан уу? Ти сайн харлаа энэ тахир соёод гэдэг тийм энэ дэр байна л да. Ганц худааг гэдэг ийм 3 сургууль баг шиг байна. Нэр нь байна. Аа тэр нь манай улсын бас нэлийн тийм алтартай. Оо. Тийм сургуулиуд байдаг. Баярлалаа гайхалтай. Дэлхийн мессийн Монголын мессийн сал асуулт үргэлжилж байна. Яг одоо бүгдээрээ бас хувийн амьдрал руу бас жоохон орцгоо гэж бодож байна. Түүний одоо гоё дурсамжуудтай бас хамтдаа танилццгаая. Таныг өнөөдрийн одоо энэ хүү амжилтанд хүрэхэд одоо танаа гэр бүлийн хүн нөхөр чинь бас их нөлөөлсөө гэж сонссон. Та нөхрийнхөө тухай яриач. Анх яаж танилцчихсан бэ? Манай нөхөр мэрэгжлийн тоогоч хүн байдаг. Цолны тоогоч. Тэгээд анх яг хоолыг нэгдэж танилцчихсэн. Хоолыг нэгдэж танилцчихсэн. Гайхалтай. Яг энэ цаг мөчт та бүхэндээ одоо заалсур сулагийн маань гэр бүлийн хүн өөрөө бас бидэнд сэтгэлээ хаваалцсан, хаваалцгаараа хүлцэн ирсэн байгаа. Дэлгэсэн анхаарлаа хандуулцгаая. Тэр сэтгэлийг хамтаа сонсцгаая. За та жаахан цаашаа зогсож байгаа. Бүгдээрээ хамт та сэтгэлийг сонсцгаая. Бүтээр анх зүгээрээ танилцчихсэн. Тэг манай хүн 90 сурчлагтаад олж өгсөн үдний шагналтай гэсэн бахарнаас хитэн дөөр нь аа ингэж би бариад өгцөн. Гайхалтай. Ягаад та хоёрын одоо бас анх танилцсан түүх бас хоорондоо жоохон зөржих шиг байна те? Энэ талаар. Одоо ер нь бол ийм шүү те. Миний хувьд бол би хоолын нэгдээ тэр залууд дурлж ирсэн. Тэгээ энэ манай нөхрийн энэ хүнийг нэ. Энэ манай нөхрийн яриад байгаа юм бол дараа нь бүр танилцсанаас дараа та нөгөө анх яаж танилцсан гэж асуусан шүү те. Тэгээ би бол хоолын нэгдээ танилцж ирсэн. Манай нөхрийн ярьж байгаа юм бол танилцсны дараа таньдаг болцсны дараа. Магадгүй одоо анх хоолыг нэгж байхдаа бас тэр ресторан бол зүү хараад байсан байж магадгүй юм. Баярлалаа, баяр хүргээ. Дараагийн асуулт та хоёрын анхны болцоо яг ямар байсан бэ? Тэр талаараа бидэнтэй хуваалцаач. Анхны болцоо
хүн одоо би ер нь бол боддгийн. Тэгээ бүх юма бас хүн чинь сандгүй шүү дээ. Тэгээ хамгийн сайхан юм надад хүн сандаг гэж би боддгийн. Тэгээд хамгийн анхны болцоо бол битээр бол нэг сайхан намуухан. Зугаалж ирсэн. Тий. Зугаалж ирсэн. Тий. За тэгвэл бүгд тэрий хамтдаа гэр бүлийн хүнийх нь бас яриг сонсцгоо. Анхны болцоо юу? Анхны болцоо тэгэл намайг барьж өгснөөс хойш цаа чим үрдэнгөөр явж байгаа л гарч ирээд намайг чи аалан дална гэж хөөгд баахан хэсэг яваад тэгж байгаа дасаад тэв дээр чи болцохоор л нэг ресторан дуулцаад болцоо хийжсэн чи цаа чин тэг ачигтай ганц утга руу явцсан шүү дээ. Гахалтай. За анхны одоо болцоо юм байсан юм байна. За тэгвэл одоо анхны одоо хоёрын одоо гэрлэг санал. Тий. Гэрлэг санал их сайхан л та хүний амьдралд ганцхан удаа тохиолддог тий. Тэгээд ямар ч гэсэн би сэн сандгүй ма нэг харахад л бүгч гараад ирсэн. Бүгч гараад ирсэн байсан. Тий би нөө амар их баярлсан даа болоо зарим нь мартцсан. Баярлаа. За тэр бүгч хэрхэн гарч ирсэн бүгд хамтаа цай. Оо бүтээс яаж сонсон гэж юу? Аа би ч нэг сухай хүсэв юм дөө. Ер нь тэгэл хүчээр суцсан шүү дээ. Тэгэл сүртүүлгэнд ороод. Тэгэл одоо яах вэ? Одоо сайхан баг өө. Дайцгүй. Энэ гайг болж байгаа галж байгаа. Зүгээр. За тэгвэнээр амжилттай сайн оролцоод ирээрээ. Төрлөх цангаа битгий гаргаарай. Төрүүлээд ирээрээ. Амжилт. Сүүлийн асуулт. Хэрвээ та энэ тэмцээний ялагч болох юм бол 40 сая доллараа нэг зүйлд зарцуулна гэж байсан. Тэрний хадалаар хуваалцаач. Тэгэл юу ах вэ? 40 сая доллар бол бага мөнгө биш. За би энэ мөнгийг би өнөөдөр Монгол гэсэн энэ сайхан нэрийг зөөж ирсэн байна. Тэгэхээр би энэ мөнгийг эх орондоо зарцуулна гэж бодож байна. Гайхалтай баяр хүргэе. Miss Mongolia. За жижигтэй байж байла. Яа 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 хөт маш гоё харагдаж байна. Тамаг алуу даши. Miss Mongolia. Яа яа яа. Эрэгчтэй та нар. Хосгоны сюрприз сюрприз. Яврын бай хосго чистэ ё. Яадгийн. Болохгүй л одоо тэгээд өөрийнхөө мэддэг аргамжийг аваад байгаа юм яа, тэгээ. Тэр эмгэл жоох мохоо гэж тий. Марокко зэрэг болгосон юм байна шүү дээ, тий. Тий, би бол хийсэн Монгол эмгэлтэй ба. Төрлөг харан шиг асноно инстект асуудалтай байна тий. Зүгээр яадгийн. Сайхан байлаа минь дөө. Бүх асуултанд бүдэрсэнгүй сайхан хариудлаа. Манай мэрэгжлийн хаа. Зүгээр бие суул тавь. Тэрхээ зүгээр суул тавьснаа байна. Юуж ирж магадгүй тэр нөхөр мөхөртөө чи үшээ. Мишлэг мишлэг хийцэн тий. Зүгээр сайхан суул тавьж байгаа л арах хэвээр юм бэ. Дараагийн үе байгаа тий. За Жэни дайч төссөн. Тавхны авраа чирдэ шоу нэвтрүүлэг баг хэсэг ормын дараа өнөөдрийн 3 оролцогчийн хамтарсан үзүүлбэр эргэн ууцах болно. Тавхны авраа чирдэ шоу. Тавхны авраа чирдэ шоу нэвтрүүлэг маань ивент итгэгчээр мэдрэмжээ чөлөөл Venus brand Азий жиг намт Санси хамтран ажиллаж байгаа бүгдээрээ алга дашлтаар талархал илэрхийлье. Ийм мундаг жүжигчтэй хайж үгүй юу? Яг өөрийгөө яг тийм нэг юм шофтер. Тийм дээлх үүлсэн сэтгэл зүйн дарамтанд орсон яг тийм л мэдрэмжийг авсан гэж болж байгаа үү? Тийм байна. Тэр дандуур удаагаараа гэж. Тийм өстө байхгүй шүү. Эцээ өртлө үзнэ гэж бодож байгаа. Энгээс гараа киносаал авсан байгаа. Мөжиг зөөжгийн тэр одоо тэр кино мэно тэр өмнөх дугаар магаар тэндэл юм байгаа үү? Зүгээр уурай. Тийм өстө тийм байна. Одоо өстө бүгдийгээ үзүүлнэ. Шалтгаан шалтална.
Хоёр ах шидчихэ. Амжилт. Баярлалаа. Амжилт. Амжилт. За мэдээч манай бурхны авралаар чийрд шоу нэвтрүүлгийн хамгийн сонирхолтой хэсэг бол хүрэлцэн ирсэн, урагдсан ирсэн гурван зочин маань хамтарсан үзэлбэр байдаг. За ингээд олон зүйл эснуршаад нүүр будгаа хийгээд гагалтай сайхан сонирхолтой стил имижийг бүрдүүлэн хүрэлцэн ирсэн гурван оролцогч октав. Стил имиж гарах нэг хаваа одоо нэг тийм далайн эрг рүү аялах гэж байгаа мэт тийм нилийн биелэг гэж шинжийн гурван хүн харагдчихэд тий паск зөөцөн байна. Гуанчод 8-д явж байгаа төрцөн хүмүүс төрцөн гурав гэж тий. Бүс барааны зах дээр явж байгаа гурав. Бүс барааны зах дээр явж байгаа төрцөн хүмүүс гэсэн шүү дээ. За тэгвэл хөгжилтөхөд билэн үү? Билээ. За бүгд тээр хамт хөгжилтээ. Хөгжилтээ. Энэ хоёрын аль хаалга руу нормоор байна? Ийш ормоор. За тэг болч байна. За ингээд Ишарго. За тас зүг рүүгээ орно шүү. За, ингээд эхлүүлцгээе. This is your captain speaking with just a little flight information. Coming up on the left, we're going to be catching a glimpse of the Grand Canyon on the right. Өөртөө авралаар цаг уруу ирлээ. Онгоцондоо тавтай морь. Овбе 106 онгоцонд тавтай морь. Баярлалаа, баярлалаа. За, та гуравч хаанаас хаа хурж яваас уу тийм лээ? Одоо хүн чинь бас нэг сайхан айл зугаалгаар яваал та бүхний чиглэлээр айгүй сайхан айтайхан газар амрил гээл явж байна шүү дээ. Амрахаар яваа тийм. Бид нэр байгууллагынхаа нөгөө шинэ жилийн юм шагнуулсан ажилтан болсон. Шагнуулсан юм байна. Тэгэл нөгөө нэг гоё юугаа аваал шинэ жилээр нөгөө нэг гадаад руу аялах эрхээ авчаал явж байгаа хүмүүс. Би нөөрийгөө арай жоохон даргалж явж байгаа гэх үү дээ. Мөнгөний би даач. Ер нь бол чулууд цэцэг багша энэ нөгөө хүмүүс шин шүү. Аа нөгөө зоримог шийдвэр гаргасан гурван хүн биш үү? Танаа та гурыг манайхан их бүр гайхсан л та тий. А ер нь та бүхний одоо энэ нислэгийн одоо тий шийдвэрээс би одоо гайхаж байна л да. Яагаад ийм шийдвэр гаргаж одоо амьдралдаа ийм алхам хийхийг хүсв? Наранзуу танаас эхлэе. А та одоо бараг 50 настай хүн баг тий. Яагаад одоо 50 насыг хүрчээд гинт ийм шийдвэр гаргахаар болов? Яг энэ насн дээр хүн юунес яхав үлдэх юм бэлээ. Бүх шийдвэрт. Ерөөсөл одоо бол над харамсах юм байхгүй. Гайхалтай. Баярлаа. За баярлаа. Би хин жирэгээс сууя л да. Та чи надад алдарт тэхээ одонтай хүн. 5-5 хүүхэд чинь эр нөхөр чинь энэ хүү шийдвэрийг чинь бас яаж хэрхэн хүлээж авсан бэ? Йоо анх бол хэвлэрхгүйсэн. Тийм. Тийм. Гэтэ би хэлсэн. Би ч одоо хувь хүн те өөрийн гэсэн орон зайтай баймаар энэ үр хүүхдээ үлдээлээ, чамааг үлдээлээ. Одоо энэ шийдвэртэй би үнэнч л гэсэн. Шийдвэртэй үнэнч. Окей. Намаа явж байгаа юм гээд бас амар итгэсэн байна. Зөв. За мөнхөрдөөс асууя. А та бол 1000 малчин хүн. Тий. Энэ жил одоо зудтай жил байна. Тэр олон малаа өрхөөд яга энэ шийдвэрт хүрэхэр шийдвэ. Гэтэ тэр үгүй утаанд нь хүмүүс өгчин тэгээ зудтанд нь мал нь өгчин одоо өөрөө айтайхаа амдрил гэж бодлоо. За. Аадрамтай. За баярлалаа. Ямар ч байсан энэ шийдвэрийг сонсон чи их сонир хариулт өгдөг хүмүүс шүү дээ тий. Та гурван маань одоо маш удаан хугацаанд суралцсны эцэст онцны эсьорд болох одоо шалгалтанд ирсэн байна сүүлийн шалгалтанд. Энэхүү шалгалтнаас чинь хараа тэнцэхгүй шийдэгдэх юм байгаа шүү. За яа. Ариуссан залуусаа. За амжилт хүсье. Энэ хоёрыг мань нэг залуусаа гэж битгий дуудаарай. Нэг тийм хөшин ихтэй орцсон байдаг шүү дээ. Тэнцэхгүй байна даа. Үгүй байна, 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 байна. За, асуултаа асууя да. Би танаас асууя л да. Босоо төр та. За. Бид нэр эхлээд бас юм яг аяллуул ямар болох вэ гэдэг тийм байдлаа хэлсэн шүү дээ. Сайн байна. Зүгээр зүгээр. За, онгоцонд зорчигч 15 кг гар тэрштэ орж ирдэг. Гэтэл нэг зорчигч 25 кг ачаатай орж ирээд тань төв годно. Энэ тохиолдолд та яг яах вэ? Бушлараа. За манай энэ байдал барьж байгаа юм шиг. За зочгочиг өрөө. Оо чарсаг сэлүүхэн. Ингээ явч. За уучлаа таны сайн байна. Таны энэ юу ачааг хойш нь тавьчих уу? Энэ гар тийш үү? Энэ гар тийшээс арай л жоох. Энэ гар тийш гар тийш. Энэ ч гар тийш, наад чинь ч гар тийш. 15, 25, 15, 25 ямар ч ялгаа байхгүй. Ачаа бол ачаа. Гэхдээ манай компани яг юугээр бол яг юм заасан хэмжээнд тий ачааг оруулах таны энэ арай л жоохон том багш. Гэхдээ одоо энэ чинь тэр доор нь хийгээ явна уу энэ дээр нь хийгээ ачаа явна уу адилхан нэг газар очиход буухаас бас ямар ч эсвэл ингэчээл дээ өөр дээр аваа явчих. Болохгүй. Эсвэл ингэчээл дээ хүн ороод ирэнгүүт л ингэж явахад ингэ сайхан дөрүүлчихээ л дээ бид нар чи ингэ жигэд суусан үс сайхан дөрүүлчихээ нугасанд микро цууж үзээгүй шиг ингэ л явчих л дээ хүнд гай болохгүй. Тий гэхдээ хүн алахгүй шүү дээ. Та Монгол хүн тий.
Монгол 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 хүний нэр төрийг бодоод энд маш олон гадны хүмүүс явж байгаа. Тэгээ хоёлаа яг гоё монгол хүмүүс сэтгэлээ нэгээд таны ачааг би яг буухт чинь үнэхээр юм бүр чамдаанаа ч угаагаад цэвэрлээд дээрээс нь танд бүр юм гоё стикер наагаад өгөн та санаа зовх юм байхгүй таны чамд монгол хүний хөдөлгөөн та тийм энэ чинь арай бас төвжүүлж байх юм байна шүү байх тий. Айтаа үү. Маш сайн байла. За тасооч. За дараагийн асуултыг шалгалт өгч байгаа Жэри танаас асууя. За та барь ажиллана уу? Тэгэхээр за. За. А манай онгоц 12 цагийн турш нисэн. А манай онгоцны хөгжим өвдөрсөн. Ямар телевизор байхгүй. Энэ үед та зорчигчдыг яаж өвдөхгүй байх вэ? Ажил үсэ. Игтээ. За. Зорчигч байхгүй шүү. Та яаж өвдөхгүй байх вэ? Яаж өвдөхгүй байхаа та үзүүлв. Зя онгоцны төсөөр байдаг тийм ээ. Тий. Ямар ч хөгжим байхгүй. Ингээд онгоцны нэг хөгжим байдаг юм дөө тий. Бага. Жансны ургаан цагаан суурга. Нэг нисэж хаад нэг дуугардгүй шүү. Таяр нэг хол юм биш. Манай онгоц бас нөгөө зургт байхгүй. Зорчигчтэйг ер нь хэрхэн өөрөөр хэрхэн өөдөхгүй байх вэ? За сайн байцгаана уу? Зорчигчтой та нар яг одоо өнөөдөр мяд АМ 305 дугаар онгоцонд явж байна. Өнөөдрийн манай агарын сатлаас болоод манай бүх цахилгаан хэрэгслүүд маань цахилгаан хэрэгслүүд маань сатлалд орсон байгаа. Тэгээ та бүгд маань ойлгоноо хаа гэдэг тэтгэж байна. Үгүй байшиг. Төө сонсож өгөх юм байл тэр онгоцч. Ямар сэлэд байгаа юм. Энэ хоёр ихтэй тавараа цай ууж гĩш. За тэгээд за уйлж байгаа онгоцонд явж байгаа юм байна. За тэгэхээр ингэнэ манайхан бүгдээрээ те бүгдээрээ сайхан монгол хүмүүс энэ да те энэ монгол хүмүүсийг сэтгэж байгаа сте те за ба удаа ба те идэг удаа ба ди да нэг манай мак нак мак энэ хэрвээт нэг болгоч болохгүй юу за таны цаг дууссан байна тэр асуултанд бүтэрсэн юм шиг байна за судалтай судал за хөхийн үгэрд нь болсон уу оо за за Таны үйлчлүүлэг согтууруулах хундаа хэрэгэлсэн байна. Та үйлчлүүлэгч хүлээж авах уу? Энэ огцод Монгол хүн байна уу? Үйлчлүүлэгч нь эсвэл мөн үү? Юу гэнэ? Би Монгол хүн би өнөөдөр Солонгос руу нисэж байгаа. Би тэнд очиод ажил олдохгүй жимнийг дэр өгдгийг ажил авар чадлаа юм уу? Очно очо очонгүй чи бийса олж өгнө. Мэд мэд үйлчлүүлэгч нуралтан дээр яваа шүү дээ. Мэд үйлчлүүлэгч ахта хацга үзөө өгсдгөө. Тэр үн би жаахан гойс өгөө гэсдэж. Одоо дахиад өгнө. Ах нь одоо энэ хэн пивтэй шүү дээ. Би Монгол хүн энэ өөр үйлчлүүлэгч байна. Уучлаарай. Уучлаарай. Та бүхэн үйлчлүүлэгч бидний шингээ юм шүү. Оо юм уу? Одоо тэгвэл ахта нэг Ахан зүгээр суу за ахта нэг суу. Тий, манай онгоцон дахиад архив авахгүй. Хэрвээ та уумаар байвал намайг сорж болно. Би баг өөрө төр чигээр алхгүй бол тоо. Аа. Тий. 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 Тий, болно болно. Та намайг зүгээр миний хөлсийг сороход бараг сутан дөө. Тэгээд нэг тасраас ирэхэд солонгос очичих. Тэгээ гайгүй. Тэгээ очингууд нээс амьс олоод өгье заа. Тэгээ таймшир. Гой. Гой та суудлын бүсээ хийгээрээ. Ахан ахан 0-0. 0-0. За цаг болсон байна. Баярлалаа. За мөнх эрдэнтэй сууно. За. Баярлалаа. Шалгалтын ажилтай. За одоо та гурав босоо зогсноо. За ингээ оролцогч мөнх эрдэнэс эхлэх болно. За даалгаврыг нэг нэгээр хийн шүү. Нэг нэгээрээ хийн. За дараагийн даалгавар нь ер нь бол онгоц цосолтх нь тодорхой болсон. Бид нар бүгдээрээ одоо стварцууд за мөн манай үйлчлүүлэгч нар бүгдээрээ одоо цосолтх нь тодорхой болсон. Аврах баг ирэхгүй. Энэ онгоцоос одоо өөрөөр хэлбэл хэн ч амд үлдэхгүй. За зорчтой өрөө. Онгоч нь сүрх гэж байгаа нь ойлгомжтой болсон. Одоо та зорчигдд. Таймнаар инээж амар амгалангуур хэлэх хэрэгтэй шүү. За ингээ мөнх эрдэс эхлэе. Яна юу болоод байгаа юм бэ? Минийтэй онгоцоч. Яагаад ингэ сүн чичрээд байгаа юм бэ? Доош оноо таам биш онгоц. Маш таймнаар шүү. Наад нүүр чинь үрчээгээд хэллээ. Одоо амьдрал их баян юм. Бид нар аанда зөөлхөө буун. Тэгтээ буухтай бид нэр газарч бууж болно, авсан ч бууж болно. Юу яриад байгаа юм бэ? Энэ онгоц сүнхөт байгаа юм уу? Тайван багаараа. Сүнж байгаа юм уу? Сүнээгүй яагаадчгүй манай онгоц зүгээр л явж байгаа. Энэ бол зүгээр ихэд агарын жоохон юм. Доолт орцсон байгаа шүү. За ёо. Тэгээ бид нар жоохон унаагүй. Досоо давах бид нар далаач бий, хөрсч бий. Бид нар зөөлнөр л хүлээж авах хэвээр.
Альва зүйлийг хөл айгүй тийм гоё зөөлнөр хүлээж ав. Унсан ч бай, хөрсөн ч бай бүхэл зүйл бидэрт зөөлөн хүлээгдэж аавна гэдгийг ойлгоорой. Баярлалаа төсөө. Мөг эрдэн байрандаа зогсноо. За Жэри. За, спортын шалгалт өгч байгаа Жэри. За, таны хэлж эхэллээ. Эхэлцгээе. Юу болоод байгаа юм бэ? Миний дөө юу болоод байгаа юм чи? Эх өндөд. Эх өндөд зоршигтой. Бүгдээрээ маш тайван намайг дагаад амьсгалаарай. Ингиж амьсгалж яах юм бэ? Яах гэдэг юм бэ? Миний амьсгалын бол маш чухал. Юу гэх юм бол би танарт яг одоо маш нэг чухал зүйл хэлэх гэж байна. Бүгдээрээ маш анхааралтай сонсоорой. Энэ гарлуу араарай. Оо, маш сайн. Одоо энэ тлийн гарлуу араарай. Оо, бүгдээрээ маш сайн арчир. Яг зөв ингээд өөр өөр унаагу. Та бити энэ зүгээр агаарын чичиргээ аахгүй юу? Та бити унаж гэж бодвол унаа штэ. Амьдрал штэ тий урт үйдээ урт богино үйдээ богино бохгүй юу? Бидний богино амьдралтай гэх гээд байгаа юм уу? Карма is real. За зарим үг ингээд сайхан. Юу? Тайм хийж чанга орилч чадчих шүү тайм. За. За, одоо тэ яах вэ? Та байж л да. Та бусдаа айгу нөлөөлөд чинь шүхэр. За, бүгдээрээ суудлынхаа доотлихаа шүхрийг ингээд авар хантаа цадаа авъя. Суудлынхаа доотлихаа доотлихаа үзэлтээ. Юу ч болж магадгүй. Та нар те би аюулгүй байдлыг хангаж штэ. За, бүгдээрээ тайван байгаад авар хантаа цаа зүгээрээ. Авар хантаа яг доорч байгаа. Байхгүй. Байхгүй. Карма is real. Баярлаа. Баярлаа. Дараа нь таныг үрий. Амьс төсөө. Энэ тохиолдолд та яах вэ? Тайвнаа. Юу болоод байгаа юм бэ? Юу болоод байгаа юм бэ? Зүгээр ээ. Түүх штэга. Багшуунаа гэмзэ. Тайван бай, наад шинэ яг бид нар яг ийм бас киноны зураг авч байгаа байхгүй юу? Юу бид нар зүгшил биш. Бид нар биш биш. Тийм учраас бүгд нар одоо яах ёстой гоо сайхан. Сүүний өнөр хөрсөн дээр амглан буухлохоор дахиад 50 байх шээ тийм биз дээ тий бас тийм бас монгол үн шээ тийм байхгүй бодрол өгөх шүү за баярлаа баярлаа нодри шалгалтыг өгж байгаа нийт 3 спортс болгож байгаа та бүхэндээ баярлаа онгоцны үйлчлэгч байна гэдэг бол ер нь зорчигчдын аюулгүй байдал 50 байлгах 5 дахь хангах үүрэгтэй байдаг үлээ ингээд бидний зүгээс дүгнээд та гурыг шалгалтаа амжилттай өгсө гэж дүгнэж байна. Баяр хүргэе. Баяр хүргэе. Ямар ч төсөлд болохгүй цаада. Ямар цайтай гурван хүн өнөөдрийн дугаарт оролцож байна вэ? Толгой ажиллана байсна гэж болж байна. Маш гайхалтай байна. Имс яах? Ямар ч юусэн Стюартсыг бол айхгүй юм байна. Энэ гуравтай явж байгаа бол тийм ээ. Сүүлийн мөч чигсэн сайхан дуулж байгаа тэгээ явчих юм шиг байна шүү дээ. Баяр хүргэе. Хэлэх юм байна. За манай гурвт ер нь ямар мэдрэмж төрөө? А би ерөөсөө ганц л мэдрэмж үүссэн. Яаж жирээд батруулахгүй байх вэ гэж бодлоо. Ерөөсөө ганц л бодлоо. Энэ хоёр мундаг хүнтэй энэ тайцсан дээр зогсож байгаа бол миний бол амар том ялт. А мундаг хүн. За болов шүү дээ. Зунах. Би бол энэ хоёроо төрүүлэхийн төлөө л өнөөдөр ирсэн байгаа. За ингээд бүгдээрээ хэсэг хормын дараа өнөөдрийн Бурхны авралаар чирлэ шоу нэвтрүүлгийн ялагчийг шүүгчээсээ сонсголно. Хэсэг хормын дараа эргэ болцгаая. Ивент төгч Азийн жинхэнэ амт Санси. Үссэн цагтаа аялах боломжтой контентын ертөнц SkyGo. Ивент төгч үл ханх амт Alyask. За, нэвтрүүлгийн маань шийдвэрлэх үе буюу өнөөдрийн Бурхны авралаар чирлэ шоу нэвтрүүлгийн маань ялагч 3 сая төгрөний эзнийг шүүгч мөнгө сайхан зарлахад бэлэн болжээ. Энэ сүүлийн онгоцны сцен дээр бол дэртэ дэргүй ижлэхэн бүгдээрээ сайхан оролцлоо. Өөр өөрсдийн энэ тухайн нөхцөд хүнд байдлаас яаж аврагдах вэ бүгдээрээ сайхан жигдэн оролцлоо гэж харж байна. Ганцаарчсан үзүүлбэрээр энэ удаагийн ялагчийг тодруулъя гэж би бодлоо. Ингээд одоо Пунцгийн Бадарчхан эхийн сэтгэл гис сайхан шүлгийг иш татж одоо тэрэн дээр суурилж хийсэн ижийтэйгээ эцсийн уулзад инхри үрдэг эхний бүгд эцсийн уулзад тийж энэ миний сонсноор ард сонсож байжсэн үзэгчдийн
бас ансаг чигдэж хамар шуугтанд жисэн энэ бүх зүйлийг үнэлж хараад би мөнх эрднийг өнөөдөр ялгшаар тодруулж байна. Баяр хүргээ. За. Энэ хатамаа гаргахыг хүсэж байна. Бурхны авраар чи ирдэ шоу нэвтрүүлгийн энэ дугаарыг ялгчаар Монгол улсын соёлын дэргүүний ажилтан мөнх эрдэн. Баяр хүргээ. Сангэд ялгчийн сэтгэлийг сонсцгоё. Мужигхаа сэтгэлээ бидэнтэй хуваалцахгүй юу? Өмнө хийж ах бурхны авралын чи ирлээ дээр ирж байхдаа дандаа хүмүүсийн инээлгээд дандаа ийм байна гэж бодсон чинь урдаас идэсэн бэлдсэн зүйл уучлаарай мөөжгөө энэ бол одоо ингээд ийм амар том эмгэнэл драма байлаа шүү гэдэг нь надад амар гоё собит байлаа. Тэгээд аль чаддаараа л хийсэн юм байна. Тэр энэ одоо бурхны авралаар чи ирлээ шоу нэвтрүүлэг. Мэдээж таны одоо тэр яг сэтгэлийн гүнээс гарсан яг тийм торгон мэдрэмжийн тэр дөрвөн мөртүүдийг шууд газар дээр нь одоо бодож цохооч хэлвүү эсвэл тань тийм бэлэн байв уу тэр одоо яг үл гацалтай явсан тэр хэсгийг таг юунд тэр одоо яг гайхалтай амжилтанд байгаад байна. Шууд цохоогоо л явна. Шууд цохоогоо л явна. Бүгдэнд нь амжилт өсөй бүгдийг бурхан ивэх болтугай. Эх хамгийн шинэ дугаараар уулзлаа баяртай үзэгчдээ.